2008 он нийслэлийн засаг даргын захирамжаар хаан үлдвэргийн 15 дугаар хороонд 118 мянган метр квадрат орон сууцны зориулалттай газрыг бол олгосон байдаг. Энэ нь болохоор одоо дүүргийн засаг даргын захирамжийг үндэслэн 5 жилийн хугацаатаар олгосон байгаа юм. Тухайн үед 2008 он. За нийслэлийн засаг даргын 2013 оны захирамжаар ногоон байгууламж усан одоо парк, спорт, цогцлолын зориулалттай болгож өөрчилсөн байна. За 2018 оны нийслэлийн засаг даргын захирамжаар 29444 метр квадрат газрыг үйлчлэхний зорилготой 79885 метр квадратыг усан паркийн одоо зорилготой буюу спортын одоо цогцлолын зорилготой 2642 метр квадратыг тус тус одоо өөрчлөн олгож одоо шийдвэрээ гаргасан байна. Нийслэлийн засаг даргын 2020-21 оны захирамжаар дээрх газруудыг эзэмшлийн гэрчлэгийг нь одоо хүчингү болгосон. За нийслэлийн захиргааны хэргийн анхан шатны шүүхийн 2021 оны шийдвэрээр дээрх захирамжуудыг хүчингү болгож шийдвэрлсэн ийм одоо байдалтайгаар явж байна.